Өмнөговь аймгийн Хамбог цумын нутаг дэвсгэрт 230 км-ийн турш уурхай амнаас нүүрс тээвэрлэн урд өршийг зорж байгаа олон мянган жолооч нар энд ажиллаж амьдарч байгаа. Тэгвэл зөвхөн уртын урт тээвэр буюу уурхай амнаас шууд урд хил рүү нүүрсээ зүүн хил хүртэл олон хоног оочор дараалал зогсон амнаас эрүүл мэндээр хохирч байсан Монгол залуусын ажиллаж байсан нөхцөл өнөөдөр өөрчлөгдөж байгаа таатаа мэдээ байгаамаа. Учир нь өнгөрсөн онд засгийн газраас яг энэ асуудлыг шийдэн 320 дугаар тогтоолыг батлан гаргасан байт юм а. Сайд дарга нар хичнээн томчууд ирээд ямар ч үн дүн гаргадаг явдаг. Сумын газар сайд ирснээр бас энэ шийдвэр гарсанд бас өргөөчтэй юм хийдэг хүн байна гэж ойлгож байгаа шүү. Хүмүүс ярьж байгаа бас. Нэг дарга нар ч энэгээр зам хааж байгаа л баахан олон хар машинтай юмнууд энэгээр ингэ давхиж байгаа. Ирээд ямар үр дүн гарсан яасна мэддэхгүй буцаа явчихдаг шүү. Тэгэхээр сумын газар сайд чи ирээд бүр ард түмэнтэй уулзаад, жолооч нартай уулзаад энэ зам дээр зогсоод тэгээ энэ 320 дугаар тогтоолыг том удаагүй засгийн газрын хуралдаанаар оруулж аягүй хурдан шийдвэрлсэн шүү. Энэ бол өрөөгөөчтэй гэж ойлгож байна. Энэ 320 дугаар тогтоол гарснаар одоо энэ Монгол хүмүүсийн амьдрал ах тэр тусмаа цагаан хатан дээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ Монгол иргэдийн амьдрал ахуйд бол үнэхээр нүдэ олсон тогтоол гарсан юм аа. Одоо өнөөдөр энэчээ байсан ойчор дугаарлалт энэ Монгол хүний жолооч нарын эрх ашиг хөндөгчээс энэ асуудал бол өнөөдөр бол нэг талд үнэхээр шийдэгдсэн юм сайхан тогтоол гарсан юм аа. Бидний бас энэ үйл ажиллагааг дэмжиж энэ төр засаг маань бас ингэж биднийг бас ингэж дэмжиж байгаад бас үнэхээр нүдэ олж биднээс бас өнөөдөр бас үйл ажиллагаа маань тодорхой хэмжээнд бас сэргцэн явж байгаа бас биднээс бас өнөөдөр их баяртай байгаамаа. Засгийн газрын ээлжид хуралдаанаар буюу 2017 оны 11-р сарын 29-ний өдөр 320 дугаар тогтоолыг гаргасан. Энэхүү тогтоолыг үзэгч танд бүрэн ихэр нотоо хүргье. Монгол улсын засгийн газрын 320 дугаар тогтоол нүүрсний тээвэрлэлтийн талаар авах зарим арга хэмжээний тухай. Засгийн газрын тухай хуулийн 30 дугаар зүйлийн 1 дэх хэсэгт заасныг үндэслэн Монгол улсын засгийн газраас тогтоох нь нүүрсний тээвэрлэлтэнд үүссэн хүндрэлтэй нөхцөл байдлыг арилгах зорилгоор дараах арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Сумьявазар, зам тээврийн хөгжлийн сайд Батэрдэн, сангийн сайд Хүрлбаатар, Өмнөговь аймгийн засаг дарга Наранбаатар нарт даалгасав. Гашуун Сухбат ганц модны хилийн бомбын нэвтрүүлэх чадвар нэмэгдэх хүртэлх төр хугацаанд нүүрсний тээвэрлэлтийг 5 толгой нүүрсний ордоос цагаан хадны гайлын хяналтын бүс хүртэл, цагаан хадны гайлын хяналтын бүсээс Гашуун Сухбат бомб хүртэл чиглэлээр тус зохион байгуулах нь. 1-2 хилийн бомбоор нэвтэрч байгаа тээврийн хэрэгслийн тоо хэмжээтэй уялдуулан нүүрсний ажилт тээвэрлэлтийн үйл ажиллагаанд зохицуулалт хийж ажиллах. 2. Цагаан хадны гайлын хяналтын бүс болон Гашуун Сухбатын бомб хооронд нүүрсний тээвэрлэлтийг хийхдээ тус чиглэлийн орон нутгийн чанартай болон шорон замд ашиглах арга хэмжээг авч гайлын хяналтын бүсийн талбайд нүүрс буулгах, ачих үйл ажиллагааг байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөө багтаа байхаар зохион байгуулан хяналт тавьж ажиллахыг зам тээврийн хөгжлийн сайд Батэрдэн, байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбааз, Өмнөговь аймгийн засаг дарга Наранбаатар нарт даалгасав. 3. Цагаан хадны гайлын хяналтын бүсийн үйл ажиллагааг эрчимжүүлэх зохион байгуулалтын арга хэмжээг авахыг сангийн сайд Хүрлбаатарт даалгасав. 4. Гашуун Сухбатын бомбд орчин үеийн эрентгийн аппарат хяналтын тоног төхөөрөмж худалдаж авах болон зохион байгуулалтын үйл ажиллагаанд шаардлагадах хөрөнгийг засгийн газрын нөөц сан болон бусад их хүүсвэрээр гарах боломжийг судлан санал боловсруулж зохих журмын дагуу шийдвэрлүүлэхийг сангийн сайд Хүрлбаатар, хууль зүйн дотоод хэргийн сайд Нэмд орж, уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Сумьявазар нарт даалгасав. Нүүрсний тээвэрлэлтийн болон гайлын хяналтын бүсэд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагын байгаль орчны талаарх хууль тогтоомжийг хэрэгжүүлж байгаа байдалд тогтмол хяналт тавьж ажиллахыг мэргэжлийн хяналтын ерхий газрын дарга Цагаан хүү, Өмнөговь аймгийн засаг дарга Наранбаатар нарт даалгасав. Монгол улсын ерхий сайд Хүрэлсүх, уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Сумьявазар. Ингэж л Монгол улсын засгийн газар хүнээ иргэдээ дотоодын аж ахуй нэгжүүдэд бодсон шийдвэрийг гаргасан цагаас эхлэн өнөөдөр хүртэл цагаан хаддах гайлын хяналтын бүсүүд богинын тээвэр хийх нөхцөл боломжийг олгож ажилласнаар өнөөдөр энд ажиллаж байгаа олон мянган жолооч нарын ажиллаж амьдрах нөхцөл боломж сайжирсаар байна. Өрөөгөөштэй сайн болно шүү дээ. Ерөнхийдөө одоо ийм байвал одоо ер нь сайн бай. Яг иймэрхүү явуулалтаар явуулах нь бол маш сайн байна шүү дээ. Өмнө нь их очиртой байгаа жолооч нар ярьж ирсэн л нөгөө авдаг хитэн төвөргөө олон хоног очир дараал зогсохороо өөрөө хоол ундгээд дуусчдаг. Ар гэртээ аваачих мөнгө байдгүй гэдэг. Үнэн. Тэр бол үнэн шүү дээ. Ягаад гэвэл юу байсан? Урд олон хон, очирд олон хон тэгэл нөгөө хоол ундны мөнгө төвөрг гэл нөгөө нэг авдаг хитэн төвөргнөөс хасаал тэгэл урд бараг нэгнээсээ зээлэл цалин буухаар өгөөл тэгэл тийм байсан. Одоо бол сайхан болж байна. Одоо бараг өдөртөө орох яг хагасан бүтээлийн даруул 2
ажилтны өдөр таарах юм бол баг өдөртөө орох боломжтой байна. Ерөн гайгүй болж шүү. Иймэрхүү байдлаар байх юм бол маш сайн байна. Одоо энд чинь ер нь Монголын ер нь ажил хийж байгаа улсууд бол одоо эндээс л амьдралаа залгуулж арга гэр орон бүхрийг нь тижээж яваа штэ. Харин ийм хурдан таталттай ийм сайхан байх юм бол маш их сайн байна. Монголчууд энийг бол маш их хүлээн зөвшөөрнө. Тийм сайхан байна да. Тэр одоо Монголоос орж байгаа нүүрсний очроо хамгийн сүүлийнх нь очроо таны машин байна. Тэр одоо хилээс ер нь хэдэн километрийн зайтай байна? Одоо хилээс нэг 4 л гоох. 4 км зайтай байгаа. Өглөө ачвал одоо энэ шүү дээ. Хоногтой ер нь орчих нь. Энэ ороод орох юм цаавал. Ордоо гайгүй авч байгаа юм гэдэг. Өвл урт бол бас олон одоо бол гайгүй болж байгаа над. Нэг хэсэг жолооч нар бол баг сард ганцхан удаа 2 удаа гарлаа гэжсэн. Тэгэхээр таны хувьд бол өдөртөө орж ийн гэдэг чинь бол оошо дараал эрс багасны шинжиж ойлгочлохоор. Одоо энэ бол богны оошрол доо. Тэгээ богн цагаатнаас очиод 20 км-тэй явж байгаа очир тээ. Хужаатал таамд очир гэдэг Монгол таамд гайгүй л очир тээ. Хамбогд цумын нутаг дэвсгэрт үзэгч та бүхний харж байгаа цагаан хад орчимд өнөөдөр Монгол улсын өнцөг булан бүрээс ирсэн иргэд ажил хөдөлмөрлж байгаа. Тэгвэл зөвхөн энд хөдөлмөр эрхэлж зөвхөн мөнгө олохдоо чухал биш хэмээн гайлын хяналтын бүсийн аж ахуй нэгжүүд нэгдэн цагаан хад хөгжлийн гарс төрийн бүс байгууллагыг үүсгэн байгуулсан билээ. 2017 оны дунд үеэр анх байгуулагдсан энэхүү төрийн бүс байгууллага өнөөдрийн байдлаар сумынхаа болоод Өмнөгов аймгийн засаг даргын тамгын газар нутгийн удирдлагуудаа гэрээ хэлэлцээ байгуулан цаашид цагаан хад орчмын бүс нутгийг хөгжүүлэх чиглэлээр хамтран ажиллаж байгаа юм байна. Цаашид ч нутаг орныхоо төлөө хөгжлийн төлөө үйл ажиллагаа улам өргөжүүлнэ гэдгээ хэлж байсан юм а. За төрийн бүс байгуулагдсанараа сум орон нутгатайгаа хамтарч юуны аймгийн засаг дарга болон сумын засаг даргатайгаа хамтран ажиллах гэрээ байгуулад тэрнийхээ дагуу экспортод гарч байгаа нүүрс тотны тоон нүүрс тотноос 100 төгрөгийн хоримтлал цуглуулж байгаа. Тэрийг яах вэ гэхээр сум зөвхөн цагаатаа хот тогтжуулалтанд хэрэглэхээр болж байгаа. Дээрээс нь хилийн хэлтийн байгууллагууд юм нэг гайл байгаа шүү дээ. Гайлынхаа байцаагч нарын ажлыг хөнгөвчлөх зорилгоор одоо тавьсан шорон замныхаа хажуугаар гэрэлтүүлэг болон хашаажуулах ажил одоо судалгаа явуулж байгаа. Дээрээс нь эрдэнэтийн аппаратны асуудал яригдчихэж байгаа. Засгийн газраас гарсан 300 хот тогтоол нь бол нүүрс экспортыг нэмэгдүүлэх, бараа хэрэглэлтийг хурдан болгох, энэ очир дарааллыг байхгүй болох, тэгээд нэлээд хориотой бараа материалыг гаргахгүй байх ийм үндсэн шалтгаанаас гарсан тогтоол шийдвэр болов гэж боддгоо. Тэгээд энэний хүрээнд холбогдуулаад цагаан хатан дээр гайлын хяналтын өсвөл үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд санаа зорилго нэгдээ төрийн бүс байгууллага байгуулад төрийн бүс байгууллагын хажууд цагаан хат хөгжлийн ирээдүйн сан гэсэн сан байгуулад сангийнхаа хоримтлалаар одоо энэ цагаан хат дахь суурьшлийн бүсийн хөгжил цэцгэлтэнд хувь нэмрээ оруулцуулаад гэсэн зорилгоор одоо үйл ажиллагаанууд ингээд хийгдээ явагдаж байгаа. Цагаан хад хөгжлийн ирээдүйн сангийнхан өөрсдийн дундын хуримтлалыг бий болгоод цаашид цагаан хад орчмын бүс нутгаа хөгжүүлэх чиглэлээр ажиллаж байгаа. Тэгвэл хүн рүүгээ тэр тусмаа энд ажиллаж амьдарч байгаа олон мянган жолооч нарын амарч тухлах боломжийг бүрдүүлэх үүднээс эхний ээлжин жолооч нарт зориулсан халуун ус, мөн цэвэр усны хангамж гээд тулгамдж байгаа асуудлыг шатараатаар шийдвэрлэхээр болжээ. Цагаан хаданд гайлын хяналтын бүсийн үйл ажиллагаа явуулдаг 27 аж ахуй нэгж бий. Тэгвэл эдгээр аж ахуй нэгжүүд талбай дээр буулган урд хөршөө зөөлгөж байгаа нүүрсийг 1 тонн тутмаас 100 төгрөгийн хуримтлал болгон цуглуулж сангийнхаа цаашдын зорилтонд ашиглахаар болсон байна. Энэхүү хуримтлал эхэлсэн эхний 1-2 сарын байдлаар гэхтэл 100 орчим сая төгрөг аль хэдийн дундын хуримтлал бий болсон байна. Энэ бүгдээс хараад байхад гайлын хяналтын бүсүүдийн үйл ажиллагаа үргэлжилсээр байл мөнгөн хуримтлал нэмэгдсээр байх төлөвтэй байна. Тэгвэл энэ мөнгө цаашид өсөн хуримтлагдсанаар цагаан хаданд амьдарч байгаа иргэд болоод бүс нутгийн хөгжилд үр өгөөж өгсөөр байх юм. Энэ мэт гарч байгаа дэвшил бүрт мэдээж засгийн газрын 320 дугаар тогтоол эерэг үр дүнгээ өгч байгаагийн тод жишээ юм а. Иргэн хүний хувьд бол энэ бол нэлээ дэвшилттэй, энд ажилд амьдарч байгаа иргэдэд нэлээ ашигтай болсон гэж үздэг. Яагаад тэгэхээр манай энэ цагаан хатан дээр 21 аймгийн иргэд энд ирж ажиллаж амьдарч байгаа. Хүн болгон чаддгаа хийж байгаа. Одоо энэ жолооч нарын аргын хүмүүс нэгтэл адаглал гараараа гурил хийгээ зарах жишээтэй дэлгэр хоршоо ажилуулах, хоол хий зарах гэх мэтлэнгээр ерөөсөн төрөөс нэг төгрөгч нэхгүйгээр яг өөрийнхөө бор зүрхээр амьдарч байгаа хүмүүс энд л байгаа. Урт явснараа шууд жолооч нар урагшаа ороод хятадын талд орлого оруулаад авахсан чинь Монгол талд орох орлого, Монголд үлдэх капитал гэж байхгүй шүү дээ. Тийм байсан учраас энэ богинтой болсноор бол үр дүн гарсан гэж үзэж байгаа. Яг тэгэхээр энд ажиллаж амьдарч байгаа улсуудын амьдрал бас нөлөөлсөн.
Дараагийн дугаарт болохоор энэ зөвхөн шарган засмал замаараа яваад хэдэн хоногоор 10-20 хоногоор хэдэн зуун километр очир үсээд асуудал нэлээд хүнд байсан. Харин энэ засгийн газрын 320 дугаар тогтоол гарч уртыг болиулж цагаан хатанд очиж болгож байгаа нь бол бас үр дүн гарсан. Түүнээс бол урт болно гэхээр бас зунжингаа нэг ямар юм байла яг тэрэн шиг яг хэвээрэл болох. 7 хоног байсан. Өмнө нь бол 14-өөс 15 хоног байсан шүү дээ. Тэг яг энэ тал руугаа яг нэг 2 нэг ч юм уу хоноод ордог. Тэгэл нь 16 хоног байсан шүү дээ. Тэ 16 хоног гарчсан. Одоо богны ирээс ирээд явсанаас Монгол талаас хэд хоноод гарч байна? Монголдо одоо нэг дээдл нь 3 хоног. 3 хоноо юм уу 2 хоноо орчод байгаа. Эсвэл бол яг иймэрхүү баг байх юм бол өдөртөө орох боломж байгаа. Энэ тогтоол хэрэгжиж богны тээврийн үйл ажиллагааны идэвхжсэн үйл явдал нь зөвхөн гайлын хяналтын бүсүүдэд биш. Энд ажиллаж байгаа тээврт явж байгаа 6000 гаруй монгол жолооч цаашлаад тухайлбал худалдаа үйлчилгээ эрхлэгч иргэд хоол хүнсээр үйлчилдэг шатхуун зарж байгаа түгээгүүрүүдгээд хэн бүхэнд Монгол Улсын засгийн газрын шийдвэр нь үр өгөөж өгöd эхэлжээ. Хятадын талд ашиг нь бууж байсан. Одоо бол яг кемпүүдүүд ашигтай, колонкуудад ашигтай, энэгээр одоо энэ үйлчлэгээний байгууллагуудад бол захирсны ашиг тусаа өгч ихэнх ашиг нь бол одоо энэ хойдолтой Монголын цагаан хатанд нүүр сууж байгаа талбайнуудаа үлдэцтэй тэрийг дагсан олон ажилчид, кофшин жолооч, гар буулгагч дагсан олон ажлууд байгаа шүү дээ. Тэр нь хөдөлгөөнд орж ирсэн байх. Засгийн газрын 320 дугаар тогтоол гарснаар бол одоо цагаан хатны гайлын хяналтын бүсүүд үйл ажиллагааны явуулж эхэлсэн. Энэ учраас энэ уртын очир цуваа багасч аваар усал багассан. Одоо эмнэлэг хамбогдны эмнэлэг байнга дуудлагатай байдаг. Тэглээ гэсэн асуудал гард тэр нь цөөрсөн. Тийм ээ. Тийм учраас энэ цагаан хад одоо бас нийтийн ард түмний худалдаа авах чадвар үйл ажиллагаанд хүртэл эрс өөр болсон. Ядчил энэ улсууд чинь бүтэн ойртой явж байна. Эрсдэл байхгүй болж байна. Амарч байна. Тэгээд одоо ядчил кавинда одоо явуулын тийм хамаа намаагүй хүнс авч хэрэглэх нь хүртэл багасч байгаа шүү дээ. Тэгээ энийг дагаад эн чинь үйл ажиллагаа явуулж байгаа энэ өөр дэлгүүр, хоршоо янз бүрийн үйл ажиллагаа явуулж байгаа улсуудын бас орлого шал өөр чинь төрсэн байж байна. Цагаан хатны гайлын хяналтын 27 дугаар бүсийн хувьд ч гэсэн ажлын байр нэмэгдсэн ажилчдынхаа цалин хөлсийг нэмсэн гэ таата шийдлүүд ихээхэн дулдж байгаа. Тэгвэл бас нэг сайхан мэдээ нь цагаан хад орчим 2018 оны намар ихэд эрчим хүчний их усүртэй болж цаашлаад дид бүтцэд холбогдох болсон таата мэдээ бас байна. Энэ нь мэдээж энд ажиллаж амьдарч байгаа олон мянган иргэдийн хувьд нэгийнхэн чин хүсэл байсан юм а. Хүн болгол энэ хөгжөөсөө токсиклагантай болоосоо, устай болоосоо, усан дурдаг газартай болоосоо гэж боддоо шүү. Миний хамгийн их мөрөөддөг юм бол одоо тэр шүү. Тэгээ нэг сайхан болчих юм бол би өөрөө яг энэ нутгийн хүн учраас энэ нутгийг нэг сайхан хөгжөөсэй гэж байнга бодож байдаг. Ерөнхийдөө бол цагаан хадны энэ 320 дугаар тогтоол үргэлжлээд явснаар бол аймаг орон нутгаас ч их дэмжиж байгаа. Тэгээ цаашлаад энэ усны асуудлыг шийдэж өгье гэж байгаа. Дээрээс нь одоо эрчим хүчтэй болох тал дээр ингэснээр одоо бас биднээс бомб тот болох тийм ээ. Цаашлаад одоо энэ монгол хүний энэ үнэлэмж хүртэл энэ ч бас арай өсөх болов гэж биднээс бас их мөрөөдөж хүсэж байгаа юм бол тийм. Засгийн газрын тогтоолд багтсан чинь байгаль орчны үнэлгээ, механик технологийн шинжилэлгээд маш олон зүйлийг тогтоол гарсан цагаас хойш гайлын хяналтын бүсүүд хийж эхэлсэн байна. Хамгийн гол нь өөрсдийн хүчин чадлыг нэмэгдүүлэх, ажлын байраа нэмэгдүүлэх хөдөлмөрийн аюулгүй байдал, орчин болон гадаа талбайгаа шинчилсэн гэд тэд нийтдээ 4-5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг өөрсдийн үйл ажиллагаанд зарцуулсан байна. Цаашлаад цагаан хад хөгжлийн гарц төрийн бас байгууллагын удирдах зүйлийн гишүүд нутаг орныхоо иргэдийн эрүүл мэнд, уух усан хүртэл анхаарлаа хандуулахар болж байна. Тэд нутгийн иргэдтэй хамтран ажиллаж ус цэвэршүүлэх тоног хөрөмжийг өөрсдийн өмчийн талбайд байршуулан гүний хөдөг гарган цагаан хатанд амьдарч байгаа иргэдийн ундны усны асуудлыг шийдвэрлэхээр болжээ. Мэдээж говь нутаг тэр тусмаа нүүр солборлож байгаа энэ нутагт цэвэр усны эрүүл ахуйн асуудал үргэлж яригддаг, анхаарал татдаг асуудлын нэг нь яахаар үгүй юм а. Цагаан хад чинь бол ундны усны хувьд бол бас нэлээ муу устай. Шууд хэрэглэхэд бол хүний бие бас нэлээ муугаар нөлөөлдөг тийм ундтай газар, устай газар багмаа. Тэгээ хамбог цумын засаг даргын тамгын газартай хамтарч ажиллаад одоо нэг цэвэршүүлэх тоног төгөөрөнд тавиад цэвэршүүлсэн усаар хангах тийм зорилго тавьсан ажиллаж байгаа. Гашуун сугаатын бомбтыг хэдхэн метрийн цаанаа ганц модны бомбттой зөөрлүүл өдөр шөнөшиг ялгаатай байлаа. Гэвч энэ бол үрдийн зүйл биш. Цагаан хатанд амьдрал өрнөж иргэд ажилдаа олсон орлого нь өөрсөндөө үлдэж байвал хөгжлийн асуудал тун ойрхон байна. Гайлын байцаагч өдөр бүр 30 км-ийн цаанаас авчран экспортод нүүрсээ гаргаж байгаа хяналтын бүсийнхэн өөрсдийн хөрөнгөөр гайлын байгууллагатайгаа хамтран гайлын хяналтын нэг цэгийн үйлчлэгийг бий болгож үйл ажиллагаа нь эхлэхэд бэлэн болжээ.
Тэгээ одоо энд байрласнаар бол ингээд өглөө эрт байцаагч нарыг эндээ суугаад энэ байцаагч нарын өрөөс ластон бол тарааж өгчөөд эндээ камержуулт бүх юм ингээд тавьдаг учраас эндээс гайл хянаад хяналт шалгалтаа хийгээд сэжигтэй янз бүрийн асуудалтай тийм хяналтын бүс рүүгээ эндээс камер харж байгаа дахиж чад хяналт шалгалтаа хийх. Нэг яг гоо гайлын үйлчлэгийг энэ хяналтын бүстэйгээ ойртуулж байгаа бол нэг цагийн үйлчлэгээний гол зорилго нь энд оршиж байна. Энэ бол гайлын үйлчилгээг аж ахуйн нэгжүүдтэй хүн сурталгүй цаг зав хэмнэж хүргэх боломжтой орчин үеийн шийдэл болж байна. Мөн бүх бүсүүдийг интернет ашиглан 24 цагийн турш үйл ажиллагааг нь хянах боломж бас нээгдсэн байна. Нэг цагийн үйлчилгээний давуу тал чи одоо бомбтгээд ийш явж одоо бүх үйлчлэгийг хавдаг байсан шүү дээ. А тэгэхээр энд бол одоо нэг цагийн үйлчилгээ гэдэг чинь энэ цагаан хатан дотор байгаа учраас бас хөл хөдөлгөөн одоо улсууд үйлчлэх юу хамаагүй бага болчихж байгаа байхгүй. Нэг цагийн үйлчлэгээ маань нээгдснээр гайлын хяналтын бүсүүд маань түргэн шуурхай үйлчлэгийг авах болж байгаа. Одоогийн байдлаар болохоор 22 км-ийн цаанаас гайлын байцаагчаа өдөртөө компаниуд маань ээлж зөөж авчирдаг байна. Тэгхгүйгээр одоо нэг цагийн үйлчлэгээ маань яаж чахлаар нэгдчихлээр ерөөсөө 2 км-ийн дотор радиус дотор бүх компаниуд маань үйлчлэгийг аваад эхэлж байна. Дээрээс нь банк цагаатан дээр минь бий болж байгаа. Хамаг. Энэ бол засгийн газар хэрхэн зөв шийдвэр гаргасны тод нотлогоо болсон жишээнүүдийн нэг гэдгийг үзэгчтэй авхан харж байгаа үзье. Цаашд засгийн газрын 320 дугаар тогтоол хүчин төгөлдөр үргэлжилсээр байх юм бол цагаан хад бүс нутгийн хөгжил, ард иргэд аж ахуйн нэгжүүдийн хөгжилж бас үргэлжилсээр өсөн дэвсээр байх төлөвтэй байна. Нутаг орны тухайд ч бас өөрсдөө баялгаа бүтээн улсын төсвийг хараад суухгүй хөгжих бүтээн байгуулалт сүндэрлэх, байгаль орчныг хамгаалах томоохон боломж нээгдэж байна. Өмнөгөө аймаг 2018 оныг бүтээн байгуулалтын жил болгон зарласан. Тэгвэл энэхүү бүтээн байгуулалтын хүрээнд 1 тэрбум төгрөгөөр цагаан хад орчмын эрчим хүчээр хангахаар тендерийн ажил нь явагдаж байгаа бол нөгөө талдаа цагаан хадны иргэд эмнэлгийн байртай болж одоо эмчийн сонгон шалгаруулалт тавилж байна. Энэ бүгдээс харахад цагаан хад цаашид хөгжих боломж бүрэн дүүрэн байна. За 320 маань ингээд цаашдаа ингээд хэрэгжээд эхэлчихвэл одоо Өмнөгөө аймгийн нутгийн Хамбогд нутаг дэвсгэрээр нөгөө олон нөгөө очр маань үүсээд энэ тэнд байгаль орчноос сүтгэдэг асуудал маань бүрэн байхгүй болчихж байгаа. Яагаад гэвэл 3 дугаар цаг пост гэж байдаг гашуун сухад авцсан. Тэрнээс уурхай урт ямар ч очиргүй. Ерөөсөө чигээр явж хурж ирэл тухайн гайлын хяналтын бүс рүүгээ машин дэргэн эргээд шууд юун дээр гайлын хяналтын бүс дээр ачаалаа явуулчихж байгаа. Өнөөдрийн байдлаар бол гайлын хяналтын бүсүүдээр нэг хаахтар ачааллаа байхгүй байна. Хятад тал маань нөгөө татаа авалт маань муу учраас гайлтайгаа хамтран ажиллаж тухайн өдөр хэдэн маш шаачих вэ гэдгийг ерөөсөө харилцсан тохиолдол тэгээд өөрсдөө очир дараалал хязгаарлал авчиж байгаа. Хэдхэн сарын өмнө 230 км-ийн турш үргэлжлэн зам дээр хэдэн 10 хоногоор очир дугаар үүсгэж байсан нүүрсний цуг өнөөдөр ийхүү асуудал нь шийдэгдэж энд ажиллаж хөдөлмөрлөж байгаа хэдэн мянган хүний сэтгэл тэнгэр ажиллах нөхцөл бүрдэж эхэлжээ. Олон зуун километрийн турш үргэлжилсэн урт дугаараас болж Монгол хүний эрдэнэт амь нас эрүүл мэнд хохирж хийсэн хөдөлмөрийнхөө хөлсийг замын хоол хүс ундаагаар сольж суудаг байсан цаг аль хэдийн ард өнгөрчээ. Энгийн хүний нүдээр харж чихээр сонсож суугаад энэ бүгд төрийн гаргасан зөв шийдвэр байна гэдг нь бэлхнээ харж болохоор байгаа юм. Өмнөгөө аймаг бол уулуурхай бүс нутаг гэж хэлж болно. Тэр хэрээр байгаль орчны асуудал, орон нутгийн хөгжил, иргэдийн эрүүл аюулгүй амьдрах боломж үргэлж хөндүүр сэдв хэвээр явж ирсэн. Тэгвэл уулуурхайн компаниуд байгаль орчны нөхцөл сэргээх, нутгийн ард иргэдийн эрх ашгийг бодож нийгмийн хариуцлагаа ухамсарлахгүй байх тохиолдол болон тэгвэл уулуурхайн олборлолт биш, экспортын нүрсийг гайлын хяналтын талбайдаа буулгаж байгаа эдгээр аж ахуйн нэгжүүд санаа зорилго нэгтэйгээр цагаан хадыг хөгжүүлэхээр зүтгэж байна. Энэ нь цаашид олон 10 уурхайн эзэд аж ахуйн нэгжүүдэд үлгэр дуурайлал болох нь дамжиггүй. Энэ бүхэнд мэдээж төрийн зөв шийдвэр нөлөөлж байгаа нь үнэ. Цаашид Монгол улсын засгийн газрын шийдвэр энэ хിവэрээ үргэлжилсээр байвал цагаан хад хөгжлийн гарц болох цаг ойрхон байна.